2000 оноос эхлэн бүгд найрамдах хятад ард улсын засгийн газар цахим орчинд ард иргэд нь ямар мэдээлэл хүлээн авч байгааг хянаж байх зорилт тавьжээ. Интернет түүнийг дагалдах эрх чөлөө ямар хэм хэмжээтэй байхыг барууны улс орнууд бус хятад улсын засгийн газар тодорхойлж байхаар шийдсэн нь тэд газрын хилээ хамгаалж буй нэгэн адил өөрийн сайбер спейс буюу цахим орон зай хил хязгаараа хамгаалж цахим бүрэн эрхэд байдлаа хадгалж үлдэхээр шийдсэн гэж харж болно. Ингээд тэд 2010 оноос эхлэн Google хайлтын системийг хятад улсад ашиглахыг хориглож хаасан билээ. Энэ явдлаас хойш хятадын гол хайлтын систем нь Google бус Baidu болж хүмүүс дүрс бичлэг видеог YouTube-ээс бус YouTube-гээр хүлээн авч өөр хоорондоо Facebook-гээр бус WeChat-аар харилцах болсон юм. Ихэнх мэдээлэл хаалттай байдаг манай өмнөд хөршөд 800 сая орчим хэрэглэгчийн хэрэгцээг төгс хангасан WeChat мөн түүнтэй адил мэдээллийн хэрэгслүүд нь Хятадын төрийн бодлоготой яг цав авцалтдаг бөгөөд Хятадын засгийн газар эдгээр байгууллагуудыг дотооддоо бодлогоор дэмжиж улмаар дэлхийн хэмжээнд хүргэх зорилготой юм. Гэвч нөгөө талаас эдгээр хэрэгслүүд нь ард иргэдэд хянах хүчтэй зэмсэг юм. Messenger, Цахим банк, Facebook гурвын цогц болсон WeChat аппликейшнийг өөр улсад ашиглаж байсан ч хятадын төр хэрэглэгчийг төвгүүхэн чагнах, мөн хянах боломжтой юм. 2014 онд Хятад улс олон нийтийн нийгмийн сүлжээний хяналтыг улам бүр сайжруулахаар бүгд найрамдах Хятад ард улсын цахим орчны удирдлагын төв хэмээх байгууллагыг байгуулсан билээ. Үүнээс гадна Хятадын засгийн газар нийтийн эзэмшлийн гудамж талбайд сай камер суурилуулж хүний нүүр царайг таних төхөөрөмж ашиглах болсон. Энэхүү төхөөрөмжүүд нь үүргээ хэрхэн сайн биелүүлж байгааг улаан гэрлэр зам хөндлөн гарч буй явган зорчигчийг тус төхөөрөмж танин нэрийг нь дуудаж ногоон гэрлэр гарахыг сануулж байгаагаас харж болно. Тус улс 2020 оноос эхлэн иргэдэд зориулсан сайн иргэн хүн хэмээх онооны систем ашиглахаар төлөвлөж олон хотод туршилтын төслүүд хэрэгжүүлж байна. Энэ нь манай улсын жолоочийн зөрчлийн бүртгэлийн онотой төстэй юм. Тухайн хүний улс төрийн үзэл суртлаас эхлээд бие авч яваа байдал олон нийтийн хим хэмжээг зөрчсөн гэж үзвэл энэ оноо нь хасагдах бөгөөд сургуульд элсэх, ажилд орох, эсвэл зээл авах хэсэг нь энэ ононоос хамаарах юм. Харин манай хойд хуршид өргөн хэрэглэгддэг олон нийтийн сүлжээ нь Facebook бус, WeContact бол, хайлтын систем нь Google бус, Yandex юм. Mm-hmm. 2016 оны 7-р сард ерөнхийлөгч Владимир Путин Оросын холбооны улсын дэд бүтцийг террорист халдлагаас хамгаалах тухай хуулийг баталж, энэ хуулийн халхавчанд Оросын холбооны улсын интернет цахим орчинг төрийн өмнө ил тод нээлттэй болгосон юм. Иймхүү мессенжер, цахим шуудан буюу имейл хаяг гээд хүмүүс хоорондын харилцаа төрийн өмнө шилшиг тунгалаг болсон билээ. Love today's event. We would do it again. I want making sure 10 years later. Манай хоёр хөршийн цахим орчинд ард иргэдэд хянах бодлого нь их төстэй. Тэд өөрсдийн улс оронд нэр нөлөөтэй болсон цахим ертөнцийн томоохон компаниудаар дамжуулан хяналт хийх барууны улс орон хэвлэл мэдээллийн хэрэгслийн нөлөөг бууруулах чиглэлээр ажиллаж байна. Hello, I'm Tina. I live in a digital society of Estonia. I use my electronic ID card to access public and private services online, like filing my taxes and checking my son's progress in school. My husband has used his card to register his new business, my father to apply for a farming subsidy, and my mother to view her health records at home. And I can pick up her medications using my card. So our lives have become so much easier. Дорн умард Европт оршдог Балтийн гурван орны нэг Эстон улсын төрч мөн өөрийн ард иргэдийн талаар чамгүй ихийг мэддэг. Дэлхий дээр Эстон улс шиг бараг л бүх салбараа цахимжуулсан улс ховор билээ. Тус улсын төрийн мэдээллийн санд
ард иргэдийнхэн талаар маш дэлгэрэнгүй мэдээлэл хадгалагддаг ба манай хоёр хөршөөс ялгаатай нь Эстон улс энэ мэдээлэлтэй огт өөр байдлаар харьцдаг юм. Иргэдийнхэн дийлэнх хувь нь EID буюу цахим иргэний үнэлгээтэй болжээ. I love the electronic identification. I can do anything anywhere. I can phone the company in the car. I can not go to work in the morning. I can do stuff online or even from my mobile phone. It makes your life very easy. It's Энэ цахим үнэлэх нь жолооны үнэмлэх, банкны карт, нийгмийн даатгал, эрүүл мэндийн дэвтэр, автобус унааны тасалбар, бүр цаашлаад эмчийн бичсэн жорыг хүртэл орлох чадвартай ажээ. Эстон улсын засгийн газар ийм аргаар хүн суртал авилгалтай тэмцэн химээн үзэж байгаач. Тус улсад хуулийн этгээд компани байгуулахад ердөө 10-15 минут л шаарддагддаг аж. Төр нь компани үүсгэн байгуулагчаас бусад улсын л адил бичиг баримт шаарддаг боловч гол ялгаа нь ихэнх оронд эдгээрийг цаасаар шаарддагт байгаа юм.